Сайн бацаа нуу Уландаг амтгийн гад өнөрт 6 жилийн өмнө баярын мэндийг хүргэж байна. Ирээдүйн уран бүтээлд нь өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Сайн бацаа нуу өрөөмөнд React Techno бичи Уландаг амтгийн ханда 7 жилийн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хөтлөмөр залуучуудаа цаашдаа уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Исмаил хэвчээ нөө. За тэр яах вэ? Би угаасаа царайлаа л да. Угаа царай юм уу та юм баг. За шууд ярэлүү оръё. 2013 оны 8 сарын 1 нь Мадах. Мадахтай цуг хэдүүл хайшаа авдаг үлээ. Амралтын газар. Oh my god. Юу Парисын тэ? Юу Парис дөрөн хүмүүс тэ? Дөрөн хүмүүс юм уу бүжгэлсэн. Псих гоё байсан. Тэгээд Улаан төвийнхаа нэр хамгийн юу байсан гэж бодож байна. Болгосон тамиг татдаг хүн байхгүй, арх уух хүн байхгүй. Тэнцээ ол явсан бүх хүн болгоо арх уужсэн, тамиг уужсэн, татчихсан. Тэгээд ер нь нилээл юм болсон дөө. Тэгээд Үгүй ээ андер. Манай хүмүүс машин сайн барина. Ер нь бол формулаар нэг тоолно. Тэгээд нэг өөр фисид ханаад өглөө нь гарч яваад манай гурцаа нэг машин мөрлсөн. Тэгээд ер нь тэр хэрэг одоо таад анд одоог хүн бас багтай байгаа байл шүү. Би анх Улаан Төв амтлагт 2013 онд орж исэн. Тэгээд найзаараа дамжуулаад бэлгүүнийхтэй уулзаад шалгуулад юу орчлаа. Улаан Төв хамтлагад ерөөхдөө нэг хідэн сар л бүжгэлсэн байгаа хавар үрт. Бидний нэхэд тусгаал нь хандаж хэлэхэд бол таны өдөрсөн уурддаг байсан дуучлаарай. Өдөр уурддаг гэсэн та миний өнддөг хүмүүсийн нэг юм шүү. Та бүхэнтэйгээ уурцах үйлсээ аваад хүлээж байгаа шүү. Баярлалаа. Бацаано таан тогам хаа зургаан жилийн өмнө барин гэдэг үг чинь ирээдүйн одоо уран бүтээлийн өндрөөс нь хөшин бичмэнтэй байна. Үсэн байна. Амжилт хүсье.